UBS-д таамаг тага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд кофе юу цайр нэвтрүүлэх юм байна. Студиэд нэгэн хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Үзэгч та бүхэндээ маш сайхан хэрэгтэй зөвлөгөө өгөхөөр хүрэлцэн ирсэн Орхон Beauty салооны үүсгэн байгуулагч Орхон Лам ирсэн байна. Танд өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд төргий. За тэгэхээр бас мэдээж хэрэг одоо энэ гоо сайхны бүтээгдэхүүнийг ингээд өрөө тавьсан байна. Гэхдээ энэ бол мэдээж хэрэг нэг тийм одоо тий гоо сайхны бүтээгдэхүүн гэхээсээ илүү та бол бас гоо сайхны одоо мэдлэгийг бас хүмүүст тий түгээхийг маш их зорддог, ирэмэлцдэг байгаа. Тэгэхээр бас салааныхаа талаар товчхон танилцууллаа. Тэгээд бас хоёулаа бас ярианд оролцсон. За би 2007 оноос хойш тасралтгүй гоо сайхныч мэрэгчлэр ажиллаж байгаа. За тэгээд энэ хугацаанд ерөнхийдөө батг гэдэг юмгийг судалж барьж авсан. За энийг одоо яаж уул мөрөөр нь бүр ингэж ус тах уу ямар хамгийн сайн бүтээгдэхүүнийг монголчуудад олж үйлчлэхгүйгээд маш олон жил судалсны үндсэн дээр Ян Сэйл гэсэн солонгос юм одоо клиник бүтээгдэхүүнийг олж авсан. За тэгээд ер нь бол яг уу зүгээр хүн гоо сайхны бүтээгдэхүүнийг идж байгаа хоолтойгоор зөвлөж хэрэглэх хэрэгтэй байдаг. А гэтэл өнөөдөр бид нэр ядгээр гой ганган савла бодлонд нүдэн ингэж очингуудаа за авчигээд тарахгүй бүтээгдэхүүнээ авч хэрэглэснээс маш их химийн арилгатай бүтээгдэхүүн авч хэрэглэснээс болж улам арьсны хураашилт, гүнчээчлэн хураашилтанд ороод арьсны нөгөө цагаан батга, сивэг, хар батга, ягаан батга гэд арьсны бүх асуудлуудыг бүтээгдэхүүнүүдээс өөрсдөө ингэж олж аваад байгаа хэвхэвгүй юу. Тэгээ тэрний эсрэг одоо би ингэж бүтээгдэхүүнийг одоо оруулж ирж байна. Одоо тэгэд ер нь бол энэ бүтээгдэхүүнийг оруулж ирэхин турш одоо 2 жилийн турш одоо Монгол хүний одоо арьсан дээр тий одоо маш их ингэж технологийн одоо юунуудыг сургалт юм хийжээж одоо аль бүтээгдэхүүн Монгол хүний арьсан болох юм болохгүй юм гэдгийг судалжээж одоо бүтээгдэхүүнийг оруулж ирчээд тэгээ та бүхэндээ мэрэгжлийн зүгээс ингэ зөвлөгөө өгөх гэж сууж байна. Одоо Солонгос улс бол мэдээж гоо сайхны бүтээгдэхүүнээр одоо дэлхийг одоо байлданд агуулж байна тий. Яг одоо энэ үйлдвэрлэлээрээ бол нэгдүгürt баг ордог болов уу гэж бодож байна л да. Тэгээ энэ технологи одоо хийж байгаа бүтээгдэхүүний одоо судалгаа та бол мэдээж судалгаа маш хийж байгаад тий. Тэр одоо яг орчинд нь очиод яг манай монголчуудын арьсанд ямар монгол хүмүүсийн арьсанд ямар одоо бүтээгдэхүүн тохирох уу тий. Яг эмгэх нь юу вэ гэдгийг бас их судалсан байгаа. Тийм. Ер нь нөгөө нэг юм нефтийн гаралтай, нефтийн тосыг асар их шүүгээд тэр нөгөө хиймэл үнөр орлуулагч ашиглан одоо хямдхан юм чийгшүүлэх усан суртаа тоснод хэмжээгээр гардаг аахгүй юу. Тэр нөгөө батг гарж байгаа хүнд чинь усан суртаа тос ингээд хэрэглэх ёстой гэд зүгээр ингээд худалдагч зөвлөлдөг мэрэгжлийн бас тэнгууд манайхан чи тэрийг авч хэрэглээд арьсныхаа гүний булчин бохирдуулчдаг ширхэхээр нь за тэгээд ямар ямар эрдэс минералтай бүтээгдэхүүн гэж юу хэлдгийг парафини агуулмжтай гэж юу хэлдгийг одоо энэ 7 юм хими одоо гоо сайхны бүтээгдэхүүн 7 юм хориглох заалтын маш том хими бодис гэдэг аахгүй юу тэр бодисыг хориглож чадсан бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн байдаг вэ гэдгийг асар их судалсан тэг манай Янсел брэнд бол зоригтойгоор одоо энэ 7 одоо юм хими найрлага ороогүй гэдэг ингээд бүтээгдэхүүн дээр ингээд заагаад өгсөн байдаг. Тэр яг энэ 7 одоо яг жишээлбэл бид нэр ингээд гоо сайхны бүтээгдэхүүн худалдаж авахтаа бол тэрийг бол анзаарахгүй тэг энэ бол мэдээж хими найрлагатай учраас одоо хими нэршилтэй тий ими одоо залтан дээр байдаг ч юм уу ийм одоо юу байгаа болохоор бас энэний мэдлэг бас их маш хэрэгтэй байна гэж бодож байна. Ер нь бол их хвчлэн маш олон үйлчлүүлэгч нар дээр гарч исэн ингээд маш гоё цүнхэнд бэлгэлж яхад нь автсан ч юм уу маш гоё юм тасны саван их гоё байсан ингээд тэр нөгөө хүн яг ингээд нүдэрээ хараад гоё эмгтэй хүмүүс чинь бүр нэг гялцал юм дуртай а гэтэл одоо нөгөө гоо сайхны 900 чинь бүр асар их одоо 10 жилийн өмнөх гоо сайхныг өнөөдөртэй харьцуулахад бүр үнэхээр энд гоо сайхны технологи одоо асар өөрчлөлтөнд орсон. За энд яг үхэхэр хүн яг нэг өглөө осоод усанд ороод үсээ угаагаад шампунь амжируулагч хэрэглээл ингээд өдрийн турш та нар минь хитэн ширхэг юм яг бидээ хэргэлсэн байна гэдгээ бас нэг бичээд үзээрэй. За энэ 7 хоног яг ямар хоол хүнс хэргэлсэн байна гэдгээ бас бичээд үзээрэй. Хүн ерөнхийдөө нөгөө маш олон төрлийн химийн арилгыг нэг дор хэргэлцдэг. Тэгээ тэрнээсээ болоод нөгөө хордоод яваад байдаг мэддэг үү. Арьс нь бараантаа алс, өвтэйл, хүрэнтэйл, цагаан батг гараал ингээд
яваад байдаг. Аа сүүлийн үед л тэрхээр тоосонцрын одоо тийм харшил тоосонцрын янгийн бохирдлууд тэгэхээр үүссэн. Одоо манай Монголд асар их байгаа нута түүхий төлшөө болоод одоо энэ нөгөө ямар төлшөлтэй тэрийг хэрэгжснээс ш одоо батг үнэхээр их хэсгийн агарын бохирдлоос 9 настай хүүхдийн тухны битүү хар батгтай болж орж ирж байгаа байхгүй юу? За тэгээд яг юу хэрэглээд байгаа юм бэ? Хүн хоол идэхдээ өнөөдөр хонцоо хоол идэхгүй гэгээд ялгадаг шээ. Энэ ямар бүтээгдэхүүн бэ? Хэдэн жилийн баталгаатай юм бэ? Орч найрлага нь юу юм? Органик юм уу? Органик бус юм уу гэдгийг уншаад сурчдаг мэддэг байх хэвээр. Тэр мэдлэгийг л би монголчуудад олгохынсэн бүх салооны одоо захирлуудад бас тэ чин сэтгэлээсээ энэ бүтээгдэхүүнээр ингээд гоо сайхан ихээр ямар ч аюулгүй юм байна. Арсны гүнд орсон булчинд хоримтлагдсан хорийг хайлуулж одоо хөөж арсыг цэвэрлэгээр ингээд давуу талтай юм бүтээгдэхүүнийг одоо олж судалсан да үнэхээр баяртай байгаа. Тэгэхээр та сайхан одоо яг Солонгос улсад очиод ирсэн тийм маш их сонинтой байгаа болов уу гэж бодож байна л да. Тэгээ тийм одоо яг ямар зоригтой очисон бэ тий? А ямар одоо тэр суралцсан зүйлийнхэн талаар бас ярилцъя. За хамгийн гоё гайхалтай мэдээ мань болохоор лазерын дарах эмчилгээ гэдэг бүр супер эмчилгээ технологиг Монголд нэвтрүүлж сая орж ирлээ. За одоо нөгөө 2000 онд Солонгос лазер дөнгөж ингээд гараад ингээд арс нь хохрол тий 10 хоног 20 хоног ажилдаа явахгүй чөлөө аваад хийдэгсэн юм л дээ. Тэгсэн чинь одоо болоод ирэхэд эднийх нөгөө нарны тус нь маш их өндөр хамгаалалттай. Тэгээд дээрэс нь нөгөө аппарат гэгэнүүд нь ерөөсөө хүн лазер айлгал лазерын дараах эмчилгээ хийхэд шууд ажилдаа явах боломжтойгоор одоо тэгж нөгөө нүүр нь хохрол, тав нь унаа унахыг хүлдэдэг. Тэр 900 ч бүр ингээ хоцрогдсон юм байна. Тэгээд яг тэр 90 үе нь одоо манай Монголд явагдаад байгаа шүү дээ. Тэгээд би ингээд ер нь лазер зөвлөдгөө. Би ер нь лазерын эсрэг байдаг ер нь Монголд цорын ганц байдаг гоо сайхан ч байж магадгүй. Тэгээд би лазер хийлгэсээр яг тэр 10 дахь илүү гимтээд улам нэмцэг болоод хуурашаад энэ цаг уурын нөхцөл улам муухай болчдөг байхгүй. За яг үл хүмүүс гой лазер хийлгэл мингийн төлөв хөөрхөн байж эснэ. Хавар 4 сараас нөгөө хавсрахтай чин эхлээл нөгөө арс нь ингээл хуурашаал холцруудаал халууд өгөл ороод ирдэг. Тэгээ би ер нь лазер хинч зөвлөдгөө зөргтөөр дугардаг гоо сайхан ч байлаа. Тэгсэн чинь одоо та лазер хийлгэж болно. Гэхдээ лазерын дараах эмчилгээг курсээр нь хийхэд бүр төгс тэр арьс шинжлэгдэнэ. Эсийн түвшин шинжлэгдэнэ. Тэгэхээр та энэ эсрэг байдаг зүйлийнхаа технологиг бүр ингэ судлаад аваад яваа гэдгсэн. Тэгэд манай лазерын дараах эмчилгээг нэвтрүүлээд байж гэн манай хамтаалан. Тэгэхээр сургалтанд нь суугаад ирсэн болохоор мэдээж хэрэг тий одоо техник технологи ирүү ирчлээ тий бас эко гэдэг одоо тий эког бол маш сайн одоо судлаад одоо байгальд бас ээлтэй тий эко минимал гэж хүмүүс бүхт одоо хүмүүсийн өөрчлөгдөж байна л да. Тэгэхээр бас эко одоо энэ байгалийн гаралтай гэдгийг бас мэдлэг өгөхийн тулд мэдээж хэрэг хин нэг нь мэдчихээж бид нэр түгэх ёстой юм болоо тий. Тий. За яг одоо мэрэгжлийн түвшинд одоо бид нар шиг бүгдийг уншаад мэдгүй ч гэсэн тийм нэг фрафени агуулмжтай, минералын агуулмжтай гэдэг бүтээгдэхүүн бол зүгээр л таны арсыг тэр чигт нь бохирдуулна л гэсэн. За нөгөө минерал эрдэстэй тос айгуусаа эрдэстэй тос төрхтэй шүү дээ хүмүүс орж ирдэг аахгүй юу. Ер нь бол яг би нефтээс гаргаж авдаг гэж бол сонсч байсан. Гэхдээ тийм хаймэр шүүгээд нөгөө нефтэй чи хав хор нефтэй шүү дээ одоо нөгөө газрын төсөж ингэж шүүнгүүд 10 эд шүүнгүүд дээдлэлт нэм гэлэн шингэн бүтцтэй тос ингэж гарчд юм байна. Тэрүүн дээр чи нөгөө нэг хямдхан үнэртэй осонд хийдэг хими үнэр орлуулгач шүү дээ. Тэрий чин тусаангууд нөгөө гэлэннийх гоё юм усан сортой юм шиг гүйлгэнсэн гоё тосон дээр чи гоё үнэр ороод ирэнгүүт хүмүүс ингэж хөж үзэнгүүтээ гарна нөгөө гараасаа чихтэй мэдрэмж өгөөд ирэнгүүт энэ гоё юм би нэгийг авъя гэд авчдаг. Атал тэр тос нь явсаар хагаад арсны булчиндаа гүндээ ширхэгтэн нөгөө нэг химийн хорыг аваачаад өчтд юм байна. Тэгээл нөгөө арсны асуудлууд ч нэг нэгээрээ гарч ирээд байдаг. Тэрийг манайхан мэдхгүй нөгөө тас ахаал очоод аваад байдаг. Эхний нэг 7 хоног таарж байгаа мэдрэмж бол өгнө гэж байгаа байхгүй юу? Тэгэл арсны чихтэй гой цагаарсан юм шиг. Тэр чинь яг тэр нөгөө усан сүрхтээ химийн арилга асар өндөр учраас нөгөө нэг их арсан арчилдаг хүмүүс бол ингэж шууд чих өгж байгаа мэдрэмж өгд юм байна л да. Тэгэл 8 дахь хоногоос ахуулаад ирэнгүүтээ булчиндаа хорнууд нь нөгөөд явчдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хүн одоо нэр яг одоо би өнөөдөр хонсоо ол идэхгүй гэдэг шигэ энэ бүтээгдэхүүнд тэр фарафини агуулмж, минералын агуулмж байна уу гэдгийг сайн харах хэрэгтэй юм байна. За тэгээд нарны төсийг бол зүгээр
Ерөөсөө өдөр тутамдаа хүн хоол яаж иддэг, ус яаж уудаг шигэл хэрэглэх хэрэгтэй байдаг. За би ер нь бол надад чи жилийн дөрөв үйлрэл гэдээ би өөрөө асар их арьсны асуудалтай байсан. Надад батгна байсан, сэвхэн байсан тий. Тэгээ би сэвхэн бол яг энэ Янсели брэндийнхаа сэвхнэт сурвал арилгаж арилгаад одоо ер нь бол 80% арилгаа явьж байгаа. Багхгүй юу? Тэгээд ингээд судлаад ингээд үцгээр юм нөгөө зарим нарны цэцэг одоо чи мэднэ шүү дээ. Дүрхээд 30 минутын дараа гэрээсээ гараараа гэл тэгдэж шүү дээ. Тэр чинь нөгөө 30 минутын дараа үйлчлдэг нарны цэцэг аахгүй. А манай тасалаад ирэхээр дүрхээл шууд үйлчлэн. Тэгээ 12 цаг дээр нэмэх нь 30 минутын барилттай юм л. Тэгэхээр би энэ гоё досыг одоо хүн болгон мэддэг байгаасаа арьсаа бүрэн хамгаалж чаддаг байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгэд ер нь бол нэг 4 цаг олоо солих хэвээр нарны цэцэг гэж штэ тийм юм бол ерөөсөй байхгүй. Хэрвээ та лазер хийлгсэн бол хэрвээ таны арьсан дээр хураашилт явагдаад ослогжилт ихсээд байгаа бол манай нарны цэцэг манай цэвэрлэгээний бүтээгдэхүүн хэрэглээд үзрээл гэж хэлээ. За энд асар олон цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд байна те. Тэг чи нэг л бүтээгдэхүүн нэг онцлоод ярэ. Энд нөгөө нэг сүн шингэн гел угаагч хоёр нэг савнд хийцэн. За одоо нэг чи фон хөөсөр угаадгүй нүрээ. Хөөсөр угаахгүй зүгээр одоо нөгөө тосон югаар цэвэрлээл тэгээл савна. За энэ налад ирэхээр нөгөө нэг гел угаагч тосон цэвэрлэгээ сүн шингэн нэг савнд ингээ багтцсан болохоор ерөөсөө энэ нэг угаахад арьс ингээд гоё гүлийн. За тэгээд дээрэс нь манайх одоо хаанаас ч юм хинэ ч ингээд онлайн дэлгүүрүүдээс юм нөгөө нэг юм вибратортай нэг юм сайтг. За тэр чин бүр арьсны хамаг нөгөө нэг нөгөө чигий чин бүр ингээд байхгүй болгочдөг. Тэгээд хөөсрүүлэл, саксайтл хөөсрүүлэл угаагаад байдаг тий. А тос их ялгараал байна гэдэг чин гүндээ чигшил байхгүй байна л гэсэн үг байхгүй да. А гэтэл манах тослогжоод байна гэж угаагаад хамаг ашигтай чигээ угаачаал тэгээл нөгөө батгахшилт нь хэсэт байгаа. А тэгэхэр чин тэр юуныхаа л учрыг олох хэрэгтэй юм тий. Тий. Ерөнхийдөө нөгөө шалтгаанаал олох хэрэгтэй. Яг юунаас болоод би батгахшаад байгаа, юунаас болоод сэвхтээд байгаа. Одоо заримдаа хүмүүс ингэдэг байхгүй юу? Ингээ төмпөнд нүрээн дөрмөр алтлах уур ашиж байгаа гэдэг аргагүй шүү дээ. Бидний амьсгалж байгаа цаг уур тийм биз дээ. Тэгээд дээрэс нь зөв зохистой бүтээгдэхүүнээ хэрэгжилж чадахгүй байгаа юм чинь бид нэр гүндээ хуур ашилтаа аваад байна л гэсэн үг. Хэрэв хаал хүнсийг мэдээж одоо муутцсан гэдгийг амаараа мэдэрнэ тий. Хонцоо нэг л эвгүй санагтай хүмүүс мэдрэмж төрөхөөр за за хонцоо бол ходоод нь муу гээл тий жишээлбэл тэгдэг арьсандаа болохоор ямар ч тийм юу байхгүй тий. Арьс бол мэдэрж байгаа гэсэн хэлэхгүй тий. Хэл байхгүй учраас хэлэхгүй гэхтээ эн чинь ингээд яваа яваандаа тий арьсны одоо хорт хавдар болно тий. Арьсанд одоо маш муу нөлөөлн. Тэгээд эргээ тэр нь одоо батг гараад сэвх гараад байна гэдэг чинь бүтээгдэхүүн буруу ашиглах юм уу тий арьсныхаа хоолыг л маш буруу өгөөд юм л гэж ойлгоод байна л та. Тэгээ өнөөдөр манай тэр солонгос эмчил надад ингэж хэлсэн. Өнөөдөр ингээд хоол 7 өдрийнхөө хоолыг юу юу идсэнийг нэг бичээд үзээрэй орхон. Чи өглөөс юу юу хэрэглэсэн бэ гэдгийг нэг бичээд үзээрэй. Тэгэхээр энэ биеийг та нар юу юугаар хордуулсан байдгаа олж мэднэ гэдэг хэсэн. А ер нь бол нөгөө гоо сайхан байна гэдэг чинь гоё эрүүл чанартай арьстай байна гэдэг чинь ерөөсөө үндсэн хоёр шалтгаантай тэрийг л та хэд мөрдөх ёстой гэлдэж байгаа хөө дотоод олон гадаад үнэхээр чи кимчи идэл халуунаагаа тэгээ нөгөө бэлэн гомын идэл бэлэн бүтээгдэхүүнүүдийг ингээл идэж угаал гаста ундаагаал угаал айхмал чи гаднаасаа алт төрхсөн даймонд төрхсөн чи хизээч гоё байхгүй гэж байгаа хөө гол нь нөгөө нэг хүмүүс ингэдэж штэ би 5-10 сар залуу харагдмаар байна гэж тэгдэж штэ а тэгж хүний нүдэн дээр тэгж барби шиг харагдхаас илүүтэйгээр таны арьсны булчин гүндийн чихтэй байна гэдэг дээр л анхаарах хэрэгтэй байт юм байна а харахад ингээд юм хуурай арьстай хэрнээсээ булчингийн мас нь маш өндөр чанга байх. Тэгээ ер нь л яг хуу Монгол хүмүүс угаасаа их булчинлаг, шанаа өндөртэй. Уг нь бид нар чи их суур сайт хүмүүс аахгүй юу? Нэг хундам сайт. Тэгээ тэрийг л буруу арчлаад өгдөг. Ерөнхийдөө өс сайттай бид нар чин тэгээд маш гоё духтай, нүдтэй, хамартай ингээд нэг айгүй хөөхөн царайлаг хүмүүс аахгүй юу? Гэтэл буруу бүтээгдэхүүн хэрэглээл, сэвхтэл буруу бүтээгдэхүүн хэрэглээл батгахшаад яваад байгаа. А ер нь бол би батг гэдэг юмгийн талаар бол ерөөсөө маш их судалж байгаа. Ер нь гоо сайханч болсон цагаас хойш яг энэ юмгийг дээр ажиллаж ирсэн, мэрэгшиж ирсэн. Тэгээд нөгөө төмөрөөр ингээд шахаад
Тэгээ сүүлийн үеийн гоо сагаанч чинь төмөрөөр их шахаад аппараткгүй лгээд арьс гэмтэйг сорив үсгээд байгаа байхгүй юу. А тэрийг болоод ирэхээр маш юм зөөлөн аргаар шалтуудыг өгөөд нөгөө тамиржуулах зүйлэр л эмчлэх хэрэгтэй байдаг гэдгийг бүр аюулгүйсээ сурсан. Манайх бол тийм төмөр хэргэлдэггүй байхгүй их тийм гараар шахдаг. Тийм. А хоёр дахь болоод ирэхээр нөгөө ингээ халуун үдэн харшдаг шүү дээ. Хавсраал одоо хөдөөний хүмүүс улаан хавсртай гэдэг хөөрх юм дээр чи нар салих улирлаасаа болоод ингээл нөгөө Монгол гэрэ чи хаалгаар уурс авсаал халуун үдэн гэдэг нөгөө капилляр суцнуудаа гимтээчтэй мэн. Тэгээд дээгүүрээ бид нэг юм хангаа шиг юм хүүтэн байх хэвээр мэн л та. Доогоороо элсэн зүйл шиг дулаахан байх хэвээр тэл энэ хоёроо солилчтэй мэн. За цаг уурынхан байдлаас болоод тэгээд дээшгээ ингээд халууд үгээд арс мэнчигээд улаагаад ингээд ирэнгүүд нөгөө ягаан батганы чинь улаан хэсгийг ихсгээд хүчтэй юм байна. Тэгээд одоо чинь сүүлийн үед над дээр ийм хүмүүс ирээд байгаа зөвхөн ирүүн тэгээд тийз оноороо ингээд ягаан батгассан хүмүүс уу улаан хамартай хүмүүс ирээд байгаа байхгүй юу. Тэгээд тэр зургнуудыг чинь би бүгдийг нь хэрэглэж очиод яг энэ арсыг яах вэ? Энэ арсан дээр яах вэ гэдэг сургалтуудыг аваад ирж байгаа. Одоо бол ягаан батгыг бол гайхамшигтай төгс юмчлэн. Аа ер нь батг гарч лаагаа бол та аль болохоор халуун ууранд саун цугаас болгоомжлоорой. Тэгээд хит их дарах, хит их хөрөх, температурын өөрчлөлтөнд орохгүй арсныхаа температурыг яг балансаар нь барих хэрэгтэй юм лээ. Тэгээд ерөнхийдөө дотор эргэтнээсээ эхэлж л нөгөө арсны гоо үзэгслэн хүн дотор эргэтнээ ингээд цэвэрлээд бүдүүн шүлэнгэдсний цэвэрлэгээ хийгээд ирэхээр үр сэтгэрдэг, нүд цэнхэрдэг. За тэгээд арсны булчингууд ингээд маш гоё чангарч өгдөг. Тэгэхээр дотоод юунд бас тэр сэвх гарч байгаа нөсөө толгоп тэр чин бүгдээрээ холбоотой. Тийм. Ер нь бол яг хөө нөгөө сэвхийг бол нөгөө дааврын гаралтай гадны нөлөөтэй гэдгээр л оншилдэм билээ. Тэгэд нөгөө төрөлт явагдаад бид нар ч нэг сэвхэтчтэй шүү дээ тий. Тэг чи нөгөө чийгшлээ өөхгүй байжгаад хамаагүй хүчтэй нөгөө нэг сэвхний бүтээгдэхүүн хэрэглээд тэгэд нөгөө цусандаа бид нөгөө меланин матраачтай мэн нөгөө өнгөж будагч бодис ялгардаг бодисоо. Тэгээд тэр сэвхчийн 10-20 жил арсан дээр байгаад байт юм байна шүү дээ. Батг бол арилцдаг байхгүй юу? Би чин сэвхтэй 2005 оноос хойш тэмцэж байгаа хүн байхгүй юу? Би чин тэр дотор эрэхтэн цэвэрлэгээ мэдрэгийг чин жилдээ 4 удаа хийж мэдэг. Уг нь сэвхний төлөө нэр маш их зүтгэл гаргадаг хүн юм. Гэтэл нөгөө дааврын өөрчлөлтөнд өөрийгөө оруулсан байна гэдэг онш надад гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэр яагаад тэгэхээр нэг хэсэг нэг урлаг соёлын чинь нэг сэвхний бүтээгдэхүүн рекламад ал тухай үед тэрийг түрхээл 14 онд энэ дараа бид сэвхий 10 дахин нэмжээсэн. Тэгэд яасан мөхөөр тэр бүтээгдэхүүн асар их нөгөө минерал, хар тугалах тийм эрдэс минерал ихтэй би парафин агуулмжтай бүтээгдэхүүн би хэрэглээд тэгээд нөгөө мэдлэггүй гоо сайханж байсны харгаа байхгүй гоо сайханж үежээж ингээд нүрчин сэвхтэй байна гэдээ тийм үг сонсоод нүрчин батгтай байна гэдэг үг сонсчоор маш хурднаар нөгөө түү гэж үлээсэн юм шиг хурдан гоё болох гэж нэг үйлчлүүлэгч ихч 7 нэм төр сэвх харцсан гүтэн хүү тэрэг аваад иргэл төрчихөж байгаа байхгүй юу өөрөө ч орц найрлага уншихгүй тэгээд тэр үед залууч байж гинэнч байж гэдэг шиг тэгээд төрхэд ер нь улс сэвх улам хэсгэжсэн тэгээд энийг би одоо баг багаар нь эсийнхэн төвшөнд үүдэл эсээр ингэ задлаж байгаа. Бас хоёлын ярилцаж байхад нэг сонирхолтой яриа байсан л та тэгээд аав нь одоо юм зүүч бас тийм ингээл ургамал яадаг юм одоо яг имзүүч байсан уу тийх бас тэрний нэг уламжлал одоо юу танд байгаа юм болов уу гэж бодчих юм байна. Аа миний орон нутгийн төг судлаач маш мундаг эрдэмтэн хүн байсан. Тэгээд аа маань нөгөө юм ургамал төвдөг. Тэгэл ахтэр ингээл нөгөө морин дээр суулгаж ингээд ячаал уулна ингээл гуруула энэ ингээд эмхтөний савнд зай ханаа төрхөд энийг уун ингээд бүр модны задаг эднэр ингээд хатааж агаад нүдэд ингээд ургамалтай ойлоод хүний одоо бөөрийн хүртэл манаа ав гэж имжилдэг тийм одоогор бол отож баран хүн байсан юм уу? Тэгээд аа маань үл тийм эмч мэмч хүн бол байгаагүй юм л гээд төрлийн үнэрэс биш. Өөрөө ерөөсөө л ингэ судалдаг. Тэгээд ер нь бол яг хуу манай картаа тийм нэг юмтай нэг хүмүүс байдэн шүү дээ. Хүний толгой барайл зүгээр болчихдаг юм. Тэр өгөөгдөл бол надад бол одоо миний гинд бол байгаад байгаа хөөхгүй. Одоо ингээл яаж тэрийг мэдэжин гэхээр манайгаа сагч захирлаа энэ хүүхдээ ярьсан нэг болохгүй та нэг орохтоо гэл. Тэгэл ороод нэг өөрийнхөө гарыг хөргөчгэд өөрөө нэг юм бичгэд тэр айгүй хордон хүн төлжтэй авдаг юм. Тэгэхээр би миний гар бол ааваас уламжлагдсан надад нэг юм гений тэр нэг бас нэг юм байна гэж бодоод идэг. Тэгээд би чинь бас их судалдаг, уншдаг,
би чинь одоо янсэл дээр сургалтаа авах ковидослоо сургалтаа авчдаг байсан. Тэгээд 2 жил би энэ чинь яг өөрийнхөө өөр дээрээ туршилтууд хийсэн аахгүй. Хүү дээрээ, нөхөр дээрээ, өөр дээр ингээд 3 өн дээр туршилтуудыг төрөл бүрээр нь янз бүрээр нь технологийн туршилтуудыг хийсэн. Тэгээд ер нь бол нэг 80% зөвл хийсэн байлээ. Тийм. Тэгэхээр ер нь яг хуу ингээд судлаад нөгөө ашиг аваад цоцолт ашиг олохосоо уулдаар Монгол хүн болгоны ярьцэг энэ өсөр насны хүмүүсийн сэтгэл хөдлөлийг батханаас болоод нойргуудаад байгаа энэ олгон дээр ажиллаад би өөрөө өсөр насны хоёр хүүтэй учраас энэ нэмгий чи би нүдэн дээр харж байгаа хөөхгүй. Тэгэхээр би энэний эсрэг хамгийн сайн бүтээгдэхүүнийг яаж бий болох вэ? Яаж олох вэ гэдэг дээр л ажилласан. Тэгэхээр одоо бас батга ингээд бүр залуучаад тий одоо таны хэлтгэр 9 настай хүүхдийн ингээд нүрэн дээр нь батгтаа олж эхэлжээ гэхээр мэдээж тэр бүтээгдэхүүн маш сайн байж байгаа тий байгалийн гаралтай байж байгаа тэр хүүхдэд хүртэл бас одоо хэрэглэж болохоор юм бүтээгдэхүүн хэрэглэх болоод энэ л та тий. За яг тэр чинь би ингээд судлаад олоод ирсэн. А одоо жишээ нь бүх цэвэрлэгч нар гэр бүлийн одоо хэрэглээ. Ингээл одоо уулгын хөрөнд тавьсан багт энийг бүр хин хэрэглэгөө 8 наснаас 80 настай хүртэл хэрэглэх бүрэн боломжтой. За тэгээд ер нь бол яаштай энэ дээр хөгшрөлтийн эсрэг нэмэх 40-оос дээш бүтээгдэхүүнүүдэл одоо яг харьц чангалах үйлчлэгэнд явна. Тэрнээс одоо жишээ нь энэ сүтэнгийн одоо жишээ нь улаалттай хашламтай арьсанд хүүтэн юм сэнгэнсэн мэдрэмжүүдийг ингээ өгдөг. А арьсны нөгөө улаалт ингээд үүсээд ингээд халуун үтэн хашлаад диштэй тийм халууд өгдөг диштэй. Заримдаа та нарын тод гэрэлэн тэгдэг үү? Тийм шээ. Яг тэр мэдрэмжий чинь энэ хүүтэн температураар нь болгадаг. Тэгээ ийм бүтээгдэхүүнүүдийг олж илрүүлж ирсэн. Тэгээ дээрэс нь нөгөө гайхамшигтай энэ одоо цэвэр ногоон замган маск энийг ингээд зураад л жолоонд нэгээс хоёр удаа тавиад байхад тэр арьсны халуун бүр ингээд буух юм байлээ. За тэгээд нөгөө бид нар салбитгэн маск тавиалээд штэ 7 өнөртө 2 3 гэл. Тэгэл намайг асууж яаг саямж 7 хэдэн удаа тавьдаг үг гэлтсэн. Тэгээ би оо нэг 2 3 удаа л тавьчихдаг да гэдгсэн чи. Үгүй өдөр болгон тавина. Гинэ тэр чихтээ утааг уулс орны гоос айханч өдөр болгон тавьдаг гинэ. Тэгсэн чи яагаад гэх нэг хятадын үйлдвэрлэлийн тоосон зэрэг солонгос руу орж ирдэг гинэ. Тэгэхээр нөгөө тэр тоосон цараас хамгаалахын тулд тэд нэр өдөр болгоом нөгөө бохирдлыг хайлуулдаг салбитгэн маск нь удаан тавьдим байх. За зүгээр ч нэг салбитгэн маск 30 секундын маск гэдэг дуртай маск гэдэг нэр аваад тавьдаг тий. Тэгдэггүй юм байна. Одоо нөгөө арьсан өчтөр оройны өнөөдөр жингээ байгаа өчтөр оройны үүссэн бохирдлаа штэ. Тэрийг чи хайлуулахын тулд цэвэрлэгээгээ дэстралтай маш сайн хийгээд тэгээд салбитгэн маск ан тавьдим. За тэгээд энэ нөгөө нэг гайхамшигтай мистич юурээс одоо миний дүнгээ цацаад үзэрээ. Одоо ингээд чи нэг юм нэхгүй. Үнэнгээс төмпөнд нүрээд үрцсэн юм, усанд дүрцсэн юм шиг мэдрэмж төрнө. Тий. Энийг бол ерөөсөө ингээд кармалал яв гэж байгаа байхгүй. Тэгэл энийг ерөөсөө хаа хүссэн газар ангил ийм гоё. Энэ харагдаж байна уу? Тий. Тэгээд ингээд чигээр нь ингээд нөгөө өгч ин энэ мек аптай арсан дээр хүртэл хэрглэж болно. За миний нөгөө нэг гайхамшигт бүтээгдэхүүн чинь бас ах орон систем. За энийг би Монгол хүн болгонд одоо үрс одоо тэр 9 настай тэр хөөхөн охтууд хөвгүүд одоо насан туршид бүгдэнд нь зориулж би энийг гаргалсан. Энэ 80% үүдэл систем мэст. Энэ яг үүдэл хэс гэхээр зүгээр одоо тайлбарлахаар айгүйх цаг орно. Гэтэ энийг бидний бид байдаг бичил имжл гэж ойлгох. Таны арьсан дээр юу тулгараад байна те? Арьсны ямар асуудал байна? Бүгдийг чинь шийдэж өг. Нэг дор. Та манай бүтэг одоо энийг хөдөө орон нутгаас одоо хотод ингээд хүмүүс хүргэлдээр их авч байна. Буцаад энэ бүтэт хүн авсан хүн болгон буцаж авч байгаа. Яагаад гэхээр манай эмзүүч намайг чи Монгол хүний арьсан дээр ингээд хүчтэй зоригтой дуугарч хүмүүсийн арьсыг эмчлэе гэсэн чин зоригч үнэлж би чиний үүдлийн хэсэг 80% тааж гэсэн. Тэгэхээр энийг чи Монгол хүн болгонд хүргээрээ. Яг тэр Солонгос улс өөрөө яг өөртөө ингэж батгахж ийсэн. Яг тэр агарын бохирдол, хоол хүнсний бохирдол, уургийн нөгөө бид нар чинь уур гэхдээ хоол хүнс сэргэлдэг арт юм уу? Уурга задалтгүйгээсээ болоод маш ихсээ хүтдэг батгахдаг. Тэрний эсрэгэд яг гаднаас нь ингэж нөгөө батгахшилтын ихсэхгүй, сэвхийн ихсэхгүй, арьсны нөгөө унжилж, нөсөөжөлд, нөхчил бүх юм. Ингээд энэ бүтээгт хүнийг одоо эднийг
нэрлэл энэ саунд хэлгүүлсэн л гэсэн. Энэ бол ерөөсөө миний 15 жилийн мөрөөдөл. Энд одоо магадгүй миний аавын орц найрал хүртэл явж байгаа шүү. Би нөгөө нэг би танаас нэг сонирхолтой юм байна. Би борон би айгүй хар бор хөхтэйсэн бохгүй. Тэр намайг хар орхоо гэж дууддаг байлаа. Тэгээд яа цагаан болох вэ гэж би боддог байсан. Тэг хүүхэд байхад манай ээж ингэдэг бороон шүрэ бороонд гараа зогсчдаг. Тэг ээж ингэдэг ихгүй болбраа цагаан штэ гэсэн бохгүй. Тэгээд би чинь 6 дугаар анги мангид ороод ээжгээ дуурагаад ингэдэг бороон нас ингэдэг арьс гуужаад би бүр гайхамшигтай цагаан хөхт толсон бохгүй. Тэгээд гүүний самуугаал хэлсэн хөдөө айлд би чинь хүүхд мөхт хардаг байсан. Тэгээд гүүний самуугаал бороонд ингээл нарад бүр юм нэг хар орхоо чинь цагаан орхоо болоод үрдэж ирсэн хөөх. Тэгээд би борооны энэ зөөлөн басаар мист хийхсэн гэж би боддог мөрөөддөг байсан бохгүй. Тэгэл би чинь хөдөө чинь шууд үхрийн баасмаас шууд үхрийн баажгаа бас аал нүүрэн дээрээ шууд тавина. Тэг чинь бүр ингээл лифтинг эко сарлаг хамгийн сайн өвс ургамал иддэг байхгүй сарлаг юм хамгийн сайн идэхэд хамгийн өндөрлөг сарлаг өвс ургамлыг олж иддэг. Яг тэгэхээр энэ бүгд чинь миний аав намайг тийм 8 хүнс тахт надад яриад өгсөн. Тэгээд ийм нөгөө арома терапи гэдэг шиг амтны гаралтай бүтээгдэхүүнүүдээр яаж хүн гоё байх вэ, залуу байх вэ гэдэг юм би ерөнхийдөө бас ингээд судалсан. Нөгөө л нэг шаардаас эстүүж чинь тэ тагалцгууд чинь тэр чигтээ коллаген гэдгийг ясан судалсан хүм байхгүй юу? Аа тэгээд ер нь ингээд ботхоор би гангатай ийм юу борооны ус гангатай ийм бүтээгдэхүүн гаргахыйсэн гэдэг хүсэл мөрөөдөл байсан. Тэг хөхөртэй оргил аршин дөржил гизээ гулгар тэр хөхрийн угаалгач арс үнхээр гойлдог аахгүй. Тэгэл эднийг нийлүүлээд нэг юм болгочих юмсан гэдэг зүгээр ийм чин сэтгэлийн мөрөөдөл байсан. Тэрийг маань одоо манай хүн цахирал маань 35 жил одоо эмзүүч хийсэн цахирал надад одоо өөрөө саналтай чиний нэрийн бүтээгдэхүүнийг хийж өгөө гэд ингээд хийж өгөөд Монгол улсад ирсэн. За дараачийн одоо бол тоонер хэлбрээр ирсэн. Одоо дараачийн хэлтэх мист маа мист хэлбрээр одоо яг ийм цацлагттайгаар ирнэ. Тэгээ нэг би Монгол хүн болгон хэрэгэлдэг цөмгөндөө аваад явдаг хүн уруулаа өнгөлдөг шиг миний мистэг цацдаг байхасаа гэж хүсэж байгаа. Маш сонирхолтой тийм мэдээч хэрэг яг таны хэлдгээр аав чинь одоо ямар нэгэн тийм мэдээж багаас нь эхлээл тэр өвсийг түүгээл энэ юм тайлбарлаж хэлж байгаа нь бол өөрөө бүр мэдлэг тийм энэ ирээдүйн таны одоо мөрөөдлийг биелүүлэх мэдлэг байсан юм байна гэдэг айгүй сонирхолтой энэ тийм борооны усан тэг зөксөд одоо нүүрний арьс гуужж байна гэдэг тэр өөрөө л байгалийн одоо эмчилгээ болж шээ. Аа одоо орчин үед усан терапи авахгүй тэр усан усан массаж карбоксин дороо усан массаж усан терапи гэдэг технологиор одэрсэн шээ. Гэсэн ерөөсөө л тэр чинь. Тэгэхдээ би ерөөсөө хүмүүс ирнэ гайхаад байдгийг ингээл үнтэй зөс сайлуул зөсний чулуу хайлуулах юм эднэр ингээл үнтэй шар суун байна бид нарт тий. Харин тийм Монголын хоо юм тий. Шар суу өглөө болгон шагаан шинээр шар тус гүлгчэд өдөр болгон зөсчөө ажиллана. Тэр зөсний чулуу хүүдэнд чинь чулуу уудын зурууд үүсэхгүй, сэхгүй байна. Болцоох юмч надад зөвлөсөн шүү дээ. Ерөөсөн шар тусаа ирлэл өвчүүний өөхөө эдэл сүүлээ эдэл яв. Тэгээд нас өвчин байхгүй болно. Зөсийг ялгаруулах тусам хорд бодис ингээд гардгаа гэд. Тэр мундаг юмч надад тэгэж зөвлөж исэн. Тийм. Тэгээд ер нь бол энэ араа би танарт ганцхан л юм лээ. Усан ширгийг л уучих өглөө осоод шагаан чинээ шар тус хүлгчих, өтгөнөө гаргачих. За тэгээ нүрээ зөв зөөрлөөс урчих. Ерөөсөө л тэр үнтэй амар гоё мекап хийлгээд гоё мекапын бүтээгдэхүүн төрхөн ерөөсөө чухал биш. Контрастон бүртэл бохирдож хүний цохины өрчлөөс үрчээдэг. Будаж чадсан юм чинь цэвэрлж чаддаг л ах хэвээр. Одоо ингээд 12 дугаар ангийн жоохон жоохон октод орж ирж байна. Маш их цуцаан мекаптай, будалттай, усан суртай крем түрхсэн. Тэр нь хитэн цагаараа блоклчдаг арьс юм. Тэр хөөрхөн беби арьс, тэр будагны цан ямар нь ялах сайхан арьс гарч ийн гэж бодож байна. Тэгээд ерөөсө буруу бүтээгдэхүүн хэрглэл буруу арчилгаа. Зөөл юм хэрглэхтэй. Ятар нарны цэсэн зөв төсөрөхэд эхэлчих хэрэгтэй. За тэгэхээр тантай ярилцаад байгаад өшөө илүү хугацаа их маш их хэрэгтэй юм шиг байна. Ойлгийн цаг ер нь бол ингээд дуусчих шиг байна. Аа үзэгчтэй маш сайхан зөвлөгөө өгсөн танд маш их баярлалаа. Мэдээж хэрэг эрүүл мэнд тэ гоо сайхан гэдэг бол салшгүй холбоотой юм бэ шүү тий. Тэгээд н 7 төрлийн одоо энэ химийн орц ордог эднэрийг одоо тий бид нэр одоо мэдчих шаардлагатай байна тий. Энэ мэдлийг түгээхэд та бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаад маш их баярлалаа. Тэгээд батгтаа юм уу тий арьсны ямар нэгэн асуудалтай бол яг одоо
мэрэгжлийн тэг зөвлөдөг хүнтэй мэрэгжлийн эмнэлгээс нь одоо мэрэгжлийн хүнээс заавал зөвлөгөө авч бүтээгдэхүүнээ хэрэгжлж агараа гэж хэлмээр нь одоо ямар нэгэн байдлаар одоо таны яг одоо энэ ярьж байгаагаар бол эко бүтээгдэхүүн химийн гаралтай бүтээгдэхүүн хоёрын ялгааг бол маш сайн илж хэлж байна. Тэг химийн гаралтай бүтээгдэхүүн бол а мэдээж хэрэг үнний хувьд бол хямд байгаа тийм байгалийн гаралтай гэдэг чинь маш их судалгаатай маш их одоо байгалийн орц өөрөө цаана үнэтэй тийм тэгэхээр бас энийг бас мэддэг байх хэрэгтэй байх шүү үзэгчтэй тэгээд орхон ихчтэй маш их баярлалаа тийм Монголынхоо гоо сайхан тийм ирээдүй бас хүүхдүүд мэдээж одоо эрэгтэй хүмүүс гэсэн энд оролцсон шүү бид нар одоо ингээд гоо сайхан гэдэг хахаар бүсгүүчүүд л гэж ойлгоод байдаг тийм эрэгтэй хүмүүс гэсэн тийм арьса хамгаалдаг байх хэрэгтэй нарны тос байнга хэргэлдэг байх хэрэгтэй үүл одоо арчилгаа маш сайн хийдэг байх хэрэгтэй манай Монголын одоо энэ цаг агаарт болвол тийм маш их хэрэгтэй болов гэж бодож байна. За сүлд ингээд хэлэхэд ерөөсөөл таны арьс таны эрүүл байгаа шин чанарыг тодорхойлно. Таны арьс ус таны нэрийн утас. Үнэхээр ингээд одоо чи арьсны асар их асуудалтай бол энд одоо хөтлөгчгээ суухгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө хэрэгжилж байгаа бүтээгдэхүүн дээр асар их ач холбогдол өгөөрэй. Яагаад энэ их хор тавдар үүсээд байна? Яагаад энэ их одоо өрөвсөл явагдаад байна те? Одоо тэгээд сая манай эмч бүрийн нэг заавал монголчуудаа бүр түгэн хэлээрэй гэсэн. Нөгөө хөлс дарагч биш та хими найрлах та бас л тэр зүүнээр орлуулдагч минерал эрдэстэй юм штэ. Тэрийг түрхэл хөхний хор тавдар асар их хэсэж байгаа юм. Тэгээ тэрийг дүрхтэй бүртэл хөлс хөлсөө уг нь тэр хөлс чинь захан задгай гарч ил бохирдал маань өгн гарч байгаа юм. Лимпи уурсгал тунгалгаараа бохирдал маань гараад идэг. Гэтэл бид нэр тэрийг блоклоод идэх гарахгүй гэд. Айл болохоор тэр хөлсийг нөгөө ингэ шингээж гаргах хэрэгтэй гэдгийг зөвлөж ийлээ. Тэрнээс л хөхний хор тавдар асар их гарч байгаа. За тэгээд ер нь бол нөгөө хөтгнөр бийцсад өөрөө монголчууд 7-т 2-оос 3 удаа хүндэрдэг хүүхдүүд их орж ирж байна. Өнөөдөр хүүхдтэй шууд батхны бүтээгдэхүүн авч хэрэглүүлэх хэсгээ бол орц найрлагын 1-дүгээрт хараад 2-дүгээрт хүүхд чинь усууж гинэ. Их тунтж гинэ. Хөтгнөр бийцж гинэ. Нэг номер тэ нэг л асуугаарэ. Бүр үнэхээр одоо нэг л өдөр хөтгнөр бийцэхгүй бат хүний биеийн 70% ингээд хорт хийгээр энэ утаа гарч нөгөө 5 зүйл хэрэгтэн дотор ингээд амьсгалаад байжээд. Тэгэхээр яаж төгнөр бийцэх вэ? Яаж гоё бүтэн нойртой хонох вэ? Тэр нойр аягуулчихвал тэгэд бид нэр сүүл үед сошиал өвчнийг бид нэр өөрсдөө бие ч өөртөө гаргаж байгаа. Орой унтахгүй уцаа ухаад тий. Тэгэд нөгөө давхрын эрүүнүүдэд чи гаргаж байгаа. За тэгэд нөгөө арсны хордлогууд нөгөө дэлгэцэн дээр суудаг хүмүүс та нар шиг энэ тод гэрлэнд ажилладаг хүмүүс маш их юм одоо арсны гүндээ булчиндаа чиггүй болсон байт юм байна. Тэгэхээр ерөөсөө гаднаасаа салбитгийн маск тавиад арьс чинь хязгаар чигшгүй гэдгийг ойлгоорой. Усаан зөв уугаараа дотор чигшлээ эхлээд үг. Тэгээ гадна талаасаа эмчилгээний гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглээрээ. За тэгээд 21 аймгийн гоо сайханчид, 9 дүүргийн гоо сайханчид бүх хүмүүстэй хамтран ажиллахад орхон бидний салон одоо бэлэн байгаа шүү. Монгол хүнийхээ одоо арьсыг бүгдээрээ аврыг, монголчуудын арьсыг аврыг. Одоо эрүүл монгол арьсны төлөө хамтдаа бүгдээрээ лаг зүтгэцгээ тэгэхгүй ганцхан бие дуграад нэмэргүй шүү дээ тий. Тэгэхээр бүгдээрээ лазерын дараах эмчилгээ гэдгийг технологиг одоо Монголд нэвтрүүлснээрээ хүм болгоны арьсыг гоё гэрэлтэй, жаргалтай, нэттэй, цалгаантай арьс нь гоё хүн чинь нэг цаанаа нэг гоё шүү дээ. Арьс нь асуудалтай хүн яадаг вэхээр ингээд нэг хүний юм авцсан юм шиг хүүхдүүд ороод ирдэг байхгүй юу? Өөртөө ихтэй байх үнд чинь арьс ч юм байхгүй да. Тэгэхээр одоо энэ сэтгэл хөдлөлд ороод байгаа хүүхдийн арьсыг шийдэж чадахгүй байгаа манай улс орны өнцөг булан бүрт байгаа хүн орхон бити пэйж руу хандаарай. Би бүх хүнд хариу өгөхөд бэлэн байгаа шүү гэж хэлье. За тэгэд төвтрүүлэхдээ урьж оролцуулсанд баярлалаа. Ер нь бүтээгдэхүүн үйлчлэгээ зархаас илүүтэйгээр монгол хүний арьсыг эмчлэе гэдэг би анханасаа байр суурьтай байсан. Тэр байр сууриараа мөрөөдлийнхөө бүтээгдэхүүнийг оруулаад ирчлээ. Тэгээд хамтран ажиллал бэлэн байна шүү. За маш их баярлалаа. Сайхан зөвлөгөө өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд цаашдын ажилд нь бас энэ арьсны төлөө хамтдаа зүтгэхтэн бас босоод одоо байгуулгуу тий гоо сайханчд бас
хандараа гэж хэлмээр байна. Уучлаарай нэг юм хэлэх юм алдчихжээ. А манайх сая ерөнхийдөө чинь тэтгэлгээр 100% тэтгэлэг аваад гадаад сургаж байгаа оюутан охины нүрийг бид нэр 100% үнэн төлбөргөө имжилж өгсөн. За тэр одоо зураг хөргөө бид нэр бас пэйж дээрээ байршуулна. За одоо би яг энэ Янсал брэндийн аль бис нөлөөлөгч болоод Монгол улсад орж ирснийхээ баярыг гэж манайх маргааш зайсан скор 3 давхар 2 дахь салбараа нээж гээ. За салбар нь 2 дахь салбараа нээсэндээ тохиолдуулаад би бас л нэг онц сурдаг. Манайгаа сайхныг зорч чадахгүй байгаа. Ямар бүтээгдэхүүн хэрэглэхийг мэдэхгүй байгаа. Орон нутгаас ирсэн онц сурдаг. Кичээлтэй, зүтгэлтэй тийм оюутан хүүхдэд би 3 сая төгрөгийн эмчилгээг үн төлбөргүй хийж өгч байгаа. За тийм хүүхэд байвал намайг үзжээвэл манай хамт олны үзжээвэл орхон бити солон руу яг зурга явуулаад сэтгэлээл бичнэ. Яагаад гоо саханд очдохгүй байгаа шалтгаанаал биччих. Би тэндээс шалгаруулаад яг өөрөө бүх юм их чинь хяндаг уншаад нэг хүүхдийг би бүрэн эмчилгээ хийж өгнө. За айгуу гоё тийм маш гоё одоо мэдээлэл шүү үзэгчтэй. Тэгээ энийг бас Архам Beauty Salon-ы пэйж хуудсанд ороод бас сэтгэлдүүдтэй үлдээгээрэй гэж хэлмээр нь ингээд кофе цай уу нэвтрүүлгийн маань өнөөдрийн зочноор Архам Beauty Salon-ы үүсгэн байгуулагч Орхон Лам оролцлоо. Баярлалаа танд. За баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Үргэлжлүүл UBS телевизтэйгээ хамт агаарай.